Хөнгөрнөөс эхлэлтэй Монголын их түүхийг 800 тэртээ Чингисийн баатрууд дэлхийд тамгалж, орчлонд хосвийн нүдэлчдийн урсад одод тэнгэрийн дор нэрээ мөнхөлсөн юм. 20 дугаар зууны эхэнд 8 дугаар богд хаан их вийсэг эхлүүлж, Сүхбаатар жанжин тэргүүтэй ардын журамт цэргүүд Монгол ард улсаа замб твд зарлан тунхаглалаа. Нүүдэлчин монголчууд нэгдэл хоршоо байгуулж, нийслэл хот өнгөө зассан 80 жилийн тэртээ боловсон аргаар мах бэлтгэж хүнсний технологиг нэвтрүүлэх бодит алхмыг хийлээ. 8.10-ны туршид цагийн шуургыг сөрсөн их бүтээн байгуулалт 3 удаагийн өөрчлөлт шинэчлэлтээр дэлхийд данстай үйлдвэр болон өргөжиж 3 сая монголчууд эх орондоо үйлдвэрлэсэн эрүүл мах махан бүтээгдэхүүнийг өдөр тутамдаа хэрэглэх болсон юм. Энэ бол бидний түүх, бидний бахархал. Жаргалтай түмэн минь сайхан наадаарай. Чанар технологиор тэргүүлэгч Мах Импекс хувьцаат компани.